өнгөрсний season 2 оруулсан. Тэгээ жилийн дараа уулзж байгаа болохоор өмнөх season 1-ийг нь мартчихсан байж магадгүй. Тэгээ мартсан бол ороод үзчихээд өрөөд дээрээ. Тэгээ санаж байгаа хүмүүс нь одоо like болон subscribe болоод бичлэг рүү орцгоё доо. Тэгээ 7 хоног нэг л анги гарч байгаа болохоор удах шүү guys. За тэгээ бичлэг рүү орцгоё. I was Grey, King Grey. But I was also General Arthur Raven, the Lance, son of Alice and Reynolds. Edited by Juyu. Тэгээд баг зэрэг жоохон сэргээл ханцгаая. Артур ээж аваасаа зөвшөөрлөн адал явдал сайхч болоод өмнөх бүлэг дуустдаг шүү дээ. Тэр үеэс хойшоо хэдэн жилийн дараагийн үе байх юм шиг байгаа бөөд Жасмин түүнийг дуудан даалгавар тавья гэж байна. Тэднийг тосгонтой холбоо тогтоохоор явна гих ба Жасмин миний зааж өгснийг санаж байгаа сте. Юун түрүүнд амьд үлдэх хэрэгтэй. Аюултай мангас гарч ирвэл шууд зогтно шүү гэж байна. Чулууна бүр томорчсон юм ярьдаг болчихсон байна. Гэхдээ яг үнэндээ яг яриад байгаа ч юм биш. Ингээд Артуртай ингээд оюун ухаан бодлороо харилцаад байгаа байхгүй юу? Харин бус хүмүүс бол яг чулуунаа яриаг бол сонсохгүй байгаа юм байна л штэ. Энэ гэхдээ voice нь ямар хөөрх юм бэ те? 近くで修行してくる。 Чулууна би бэлтгэл хийхээр явуулаа. Амжилт гээд явна. Жасмин тэр хоёр тосгон руу орсон мөр байгаач гарсан мөр байхгүй байна. Тийм болохоор сэжигтэй санагдан тосгоныг алсаас ажиглана. Тэгтэл ямар ч хүнгүй дуу чимээ байхгүй. Ямар ч хүн байгаа гэсэн шинж алга. Тосгон руу ортол кристаллууд эн тэнд хөвтөж байх бөгөөд очиод шалгатал дотор нь хүн байх жишээ нь. Энэ бүх хүмүүс кристалл болсон байх аж. Харин нэг кристалл болоогүй охин гарч ирэн Артур Жасмин хоёр юу болсон талаар нь асуухад би мэдэхгүй байна. Ойгоос эмийн ургамал цуглуулахаар явчаад ирэхэд